우리가 Бид нар энэ мөнгийг чинь Сөүлд чичход явуулж болохгүй юу? 고쳐주면 안 될까? Тэгэж 35,680 yen болсон байна. 오케이. Эрүүл энх байгаарай. Хайртай шүү. 35,680 yen гээд байна шүү. Миний хайрханд орохгүй юм шиг байна. Хүлээ. Хүлээж аваарай. Би цаашаа явж чадахгүй нэ. Үнэхээр үхнэ. 사람 그렇게 Хүн тийм ч амархан үхчихдэггүй юм. Жумян тэр новш одоо болтол ирэхгүй байгааг бодоход үнэхээр хаа нэг тийш явчихсан юм биш үү? Кенжа залиг минь чи арай дэндүүлсэн шүү. Уг нь тэр новшийг би үнэхээр зодъё гэж бодоогүй юмсан. Өнгөрсөн хугацаанд бид Жумяныг хэтэрхий дээрэлхэж байсан юм биш үү? Тийм шүү. Жумян бага зэрэг бүдүүн баараг ч их цайвалган сэтгэлтэй тийм сайхан хүн шиг байдаг. Бүдүүн баараг аа? Чиний хэлэх үг ч биш дээ.